бацхан уу? Би та бүхэнд яг одоо нэгэн гахалтай бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Бидний арьсанд үргэлжил асуудал болж байдаг. Тослогжилт, хураншилт, мөн бодогны үлдэгдэл үхэцсэн арьс зэргийг байнга хууж цэвэрлэх шаардлагатай болдог шүү дээ. Уг аппаратыг ашигласнаар бидний арьсанд байнга тулгарч байдаг асуудал болох тослогжилт, хураншилт, бодогны үлдэгдэл мөн үхэцсэн арьс зэргийг зөвлнөр боожул цэвэрлэх үйлчилгээ үзүүлэх юм аа. Мөн бид бүхэн гоо сайхны бүтээгдэхүүнийг гэрийн нөхцөлд үргэлж гараараа хэргэлдэг. Энэ нь гоо сайхны бүтээгдэхүүн арьсны гүнд хүртэл нэвчэж ордоггүй. Өнөөдөр та бүхэн танилцуулах чиг бүтээгдэхүүн бол бүгд найрамдах солонгосоос үйлдвэрлэгдсэн Labella аппарат юм аа. Энэхүү Labella бүтээгдэхүүн нь 15 см урт 100 грамжинтэй хэрэглэхэд маш хялбар бүтээгдэхүүн юм. Ганцхан төвчлөөр даргатал бүх асуудлыг шийдвэрлэдэг. Уг аппаратыг хэрэглэснээр та гэрийн нөхцөлд гоо сайхны салонд очисон юм шиг бүх үйлчлэгийг авах бүрэн боломжтой. Аппаратны төвчлөрийг нэг удаа дарахад дээдлийн цэгэр гэрэл асах бөгөөд секундэд 30,000 удаагийн чичиргээр арьсыг зөөлнөр гоожуулж цэвэрлэнэ. Арьсыг цэвэрлж гоожуулахын тулд эхлээд нүрээ цэвэрлээд дараа нь халуун бүлээ усаар нүрээ сайтар угаана. Халамблын усаар угаах нь арьсны нүхчилтийг тэлж өгдөг байгаа. Тэгсний дараа уг аппаратыг хэрэглэснээр илүү үр дүнтэй болох юм. Харин аппаратны төвчлөрийг хоёр дугаараа дарахад доотлын улаан гэрэл асах бөгөөд энэ нь бидний төрхсөн гоо сайхны бүтээгдэхүүнийг арьсны гүнд хүртэл шингээх үйлчлэгийг үзүүлнэ. Бид гоо сайхны салонор үйлчлүүлэхдээ нэг удаа 40,000-аас 100,000 төгрөгийн зардал гардаг шүү дээ. Тэгвэл гоо сайхны салон 4-5 удаа явахад зарцуулах мөнгөөр уг бүтээгдэхүүнийг аваад насан туршдаа ашиглах боломжтой юм. Уг бүтээгдэхүүн нь Солонгос улсад 400,000-аас дээш тоогоор зарагдсан бөгөөд Европын улсад ч гэсэн хүлээн зөвшөөрөгдсөн гайхамшигтай бүтээгдэхүүн юм аа. Та манай бүтээгдэхүүнийг хэрэглээд ямар санагдсан бэ? Маш их таалагдлаа. Анх эхлээд би төмөр хөшөөтэй болохоор их өвдөх байх гэж бодсон. Гэвч яг хэрэглээд үзэхэд гараар цэвэрлэхээс илүү зөөлөн илүү сайн цэвэрлдэг юм шиг санагдлаа. Манай уг бүтээгдэхүүний үнэ ердөө 190,000 төгрөг бөгөөд та бидний сайн мэдих Арт кино театрын дэргэдэх Яин шидэ рестораны 3 дахь орт 301 номроос ирж худалдаа авна уу. Та тодруулах зүйлээ дараах цаад лавлна уу.